Пионметр, Добросолнцек, Оролчо, Свицкурс, Балборг. Унцин дурс. Цэг. Цэг улогныг бүсгээр заавал нь. Унцэг. Нэг цэг дэхлэлтэй хоёр цэцэргээр хашигдсан хавтгай нис. Унцгийг таних хэмжих. Тэгш унцэг. Унцгийг таних хэмжих. Дэлгэмбэл унцэг. Хурц унцэг. Хурц унцэг гэдэг бол мохон унцэг. Мохон унцэг гэдэг бол 90 градусаас дасгал ажил болгоно. Доорх 6-аас дасгал ажил бодлого 2. Доорх 6-аас дасгал ажил бодлого 3. Доорх 6-аас дасгал ажил бодлого 4. Доорх 6-аас бүрүүлж гадаад үнцэг, босон үнцэг, гурвшны дотоод үнцгийн чанарыг таних хэрэглэх. Гурвалж. Хурц үнцэгт. Хурц үнцэгт гурвалж гэдэг нь гурвалжны дотоод үнцгүүд дандаа 90 градусаас бага хэмжээд хүндэй байх ёстой гэсэн. Жишээлбэл улбар шар өнгөөр улбар шар гурвалжинд зурсан байна. Тэгш үнцэгт. Тэгш үнцэгт гурвалж гэдэг нь гурвалжны гурван үнцэг нь аль нэг үнцэг нь 90 градус байх ёстой. Гурвалжны ногоон өнгөөр зурсан. Мохон үнцэгт гурвалж. Мохон үнцэгт гурвалж гэдэг нь гурвалжны үнцгүүдийн аль нэг нь 90 градусаас их хэмжигдэхүүн байх ёстой гэсэн. Адил талд буюу зөв гурвалж. Зөв гурвалж гэдэг нь гурвалжны гурван тал гурвлаа ижил урттай. Мөн гурван үнцэг нь гурвлаа ижил хэмжигдэхүүнтэй байх ёстой. Адил хажуут гурвалж. Адил хажуут гэдэг нь гурвалжны хоёр тал хоорондоо яг ижилхэн урттай байх ёстой гэсэн. Мөн сүрийн үнцгүүд нь хоорондоо тэнцвэрдэг. Элдв тал. Элдв талд гурвалж гэдэг нь гурвалжны гурван тал бүгд өөр өөр хурцтай. Мөн гурвалжны гурван үнцгүүд бүгд өөр өөр хэмжигдэхүүнтэй байхыг хэлдэг. Гадаад үнцэг. Гурвалжны дотоод үнцэгтэй хамар үнцгийг гурвалжны гадаад үнцэг гэнэ. Хамар үнцэг гэдэг нь зурагт жижиг пи үнцэгт тэмдэглэсэн байна улбар шарангуй. Тэгвэл үүний хажууд жижиг эм үнцэг болон том эм үнцгүүд тэмдэглэгдсэн байна. Жижиг пи үнцэгтэй хамар үнцэг нь эм болон жижиг эм үнцэг билж байна гэсэн. Тэгвэл жижиг пи үнцгийн гадаад үнцэг нь жижиг эм үнцэг гэж болох нь мөн том эм үнцэг гэж бас болно гэсэн. Босон үнцэг. Өмнөх зургаас үнцэг B-ийн гадаад үнцэг нь жижиг эм болон том эм гэдгийг олж харсан. Гэтэл энэ хоёр үнцгийн хоорондоо тэнцвэр үнцгүүд. Тэгвэл эндээс огтлолцсон хоёр шулууны огтлол дүүсэх үнцгүүд эсрэг орших үнцгтэйг тэнцүү гэдгийг харж болно. Үүнийг босон үнцгүүд гэж нэрлэдэг. Зураг дээр харъя. Жижиг эм үнцгийн эсрэг орших үнцэг нь том эм үнцэг. Жижиг пи үнцгийн эсрэг орших үнцэг нь том пи үнцэг болчихно. Тэгвэл эдгээр үнцгүүд хоорондоо тэнцвэр буюу өөрөөр хэлбэл үүнийг босон үнцгүүд гэж нэрлэдэг байх. Гадаад үнцэг жишээ. А үнцгийн гадаад үнцгийг бол А үнцэг 88 градус гэж өгсөн байна. Тэгвэл энэ үнцгийн гадаад үнцэг болох X үнцгийг олох нь. X үнцгийг ноонор тэмдэглэсэн. X үнцгийг олохын тулд улаанаар тэмдэглэсэн шулууныг ажиглая. Энэ шулууны нүүрө дэлгэмэл үнцэг буюу 108 градус гэсэн. Тэгвэл X болно 88 градусын нийлбэр нь 108 градустай тэнцүү байх нь. Эндээс X-ийг олохын тулд 108 градусаас 88 градусыг хасаад X нь 92 градус гэж олдох юм. Эндээс бид дахиад нэг зүйлийг ажиглаж болж байна. Гурвалжны гадаад болон дотоод үнцгүүдийн нийлбэр нь 108 градустай тэнцүү гэж хэлж болох юм. Босон үнцэг жишээ. X үнцгийг бол огтлолцсон шулуунуудын дунд үүсэх үнцгүүд эсрэг орших үнцгтэйгээ тэнцүү байдаг. Нэгсэндээ босоо үнцгүүд хоорондоо тэнцүү байдаг гэсэн. Тэгвэл босоо үнцгүүд тэнцүү гэдгийг ашиглах юм бол X үнцэг болон 62 градус хоорондоо тэнцвэр болж байна. Эндээс X нь 62 градус гэж болдог. Гурвалжны дотоод үнцгийн чанарыг таних хэрэглэх. Дурын гурвалжны дотоод үнцгүүдийн нийлбэрийн хэмжээ нь 108 градус байна. Дурын гурвалжин гэдэг нь тэгш үнцэгт гурвалжин, мохон үнцэгт, адил талд гэх мэтчлэн
ямар ч гурвалжин байсан дотоод өнцгүүдийн нийлбэр 108 градус байдгаа гэсэн. Зурагт өгөгдсөнөөр өнцгүүдийг x, y, z гэж тэмдэглэсэн байна. Тэгвэл энэ гурван өнцгүүдийн нийлбэр нь 108 градус байх. Жишээ нь A өнцөг бол A өнцгийг x-ээр тэмдэглэсэн байна. C өнцгийн хэмжээнд 48 градус. А харин B өнцөг гэдэг бол тэгш өнцөг буюу 90 градус гэсэн. Тэгвэл бодлыг хий. А, Б, С өнцгүүдийн нийлбэр 108 градус. X өнцөг дээр 48 градусыг 90 градусыг нэмэхэд энэ өөрөө нийлбэр 180-тай тэнцэн. Үүнээс X-ийг олохын тулд 48-92-ийн нийлбэрийг 180-аас хасч байна. Ингээд X нь 42 градус буюу А өнцөг нь 42 градус гэж олдох. Гурвалжны дотоод хоёр өнцгийн нийлбэр нь 3 дахь дотоод өнцгийн гадаад өнцөгтэйгөө тэнцэн. Зурагт Y-Z гэсэн гурвалжны дотоод хоёр өнцгийг үзүүлсэн байна. Тэгвэл 3 дахь дотоод өнцгийн гадаад өнцгийг A өнцгөөр тэмдэглэж. Энд Y дээр Z-ийг нэмэхэд гурвалжны гадаад өнцөг болох A-тайгаа тэнцэн байна. Жишээ нь A өнцөг бол A өнцгийг X-ээр тэмдэглэж, C өнцгийг 49 градусаар тэмдэглэсэн байна. Харин B өнцгийн гадаад өнцгийг 118 градусаар тэмдэглэсэн байна. Бодлолт нь AC өнцгүүд гэдэг бол гурвалжны дотоод өнцгүүд. Тэгвэл AC өнцгүүдийн нийлбэр нь B өнцгийнхэн гадаад өнцгтэйгөө тэнцүү гэсэн. X дээр 49 градусыг нэмэхэд энэ нь B өнцгийн гадаад өнцөг болох 118 градустай тэнцүү. Тэгвэл 118 градусаас 49 градусыг хасаад X нь 69 градус гэж олдох юм. Мэдээдэхгүй байгаа өнцгийг болоорой. А өнцөг буюу X өнцөг болох ёстой. X өнцөг болохын тулд A, B, C гэсэн гурвалжныг тусад нь салгаж аваад үзье. A өнцөг нь X, B өнцөг нь 32. Гэтэл C өнцөг мэддэггүй байна. Тэгвэл энэ гурвалжныг салгаж аваад бодох гэсэн боловч эндээс X-ийг олох боломжгүй. Яагаад гэвэл гурвалжны дор хаяж хоёр өнцөг нь мэддэгдэж байгаа тохиолдолд X өнцөг олох боломжтой гэсэн. Тэгвэл C өнцөг болохын тулд нөгөө гурвалжинд руугаа шилжэ. ECD гэсэн гурвалжнаас хоёр өнцөг мэддэгдэж байна. E өнцөг болон D өнцөг. Тэгвэл эндээс C өнцөг олох боломжтой. Яагаад гэвэл CED өнцгүүдийн нийлбэр өөрөө 180 градустай тэнцүү. Тиймээс ED өнцгүүдийн нийлбэрийг 180 градусаас хасахад C өнцөг нь 103 градус гэж гараад ирж байна. Цааш нь бодвол AE шулуун, BD гэсэн шулуунуудын хогтлол C өнцөг үүссэн. Хоёр шулуун хоорондоо огтлолцсон бол тэнд босон өнцгүүд үүсдэг. Босон өнцгүүд нь хоорондоо тэнцүү байдаг гэсэн. Тэгвэл ECD гурвалжны C өрөө нь BCA гэсэн гурвалжны C өрөө хоёр хоорондоо тэнцүү гэсэн. Тэгвэл ABC гурвалжны C өнцөг 103 градус учраас 103 градус дээр 32 градусыг нэмээд 180-аас хасахад X өнцөг нь 45 градус гэдэг.